Би анх энэ компанид энэ бүтээгдэхүүнийг сонирхох гээд ирж байхад миний хуурай эгч намайг урьсан. Өөрөөсөө харамлахгүй мөнгө зардаг байхгүй. Тэгээ тэгээ очиж сонирхоод үзье гээд ирсэн. Миний нүүрэн дээр тестерлээд, энэ бүтээгдэхүүнийг тестерлээд үзүүлэхэд анхны ерөөсөө сэтгэгдэл маш сайн таалагдаад, өө аавь, энэ бүтээгдэхүүн аягүй таалагдж байна. Нэг ком өгч гээд би нэг ком аваад гарч ирсэн. Бизнесээр нь орсон байхгүй юу? Энэ багцад бизнесээр нь ороод хэрэглээ явж явах хугацаанд манай найз нөхөд надаас чиний арьс чинь ямар гоё болж байна, юу хэрэглээд байгаа юм бэ? Чиний хэрэглэдэг бүтээгдэхүүнийг харъя, үзье гэх. Тэгээ би бүх найз нөхдөө хэрэглүүлээд энэ компани дээр авчираад энэ компанийг сонирхож үзээрэй уриалж байсан. Тэгээ миний найз нар бүгд ирж үзээд, хэрэглэж үзээд бүгдээрээ үр дүн гараад одоо тасралтгүй бүгд хэрэглэдэг. 3 сарын 30-нд элссэн гэдэг чинь би сая 5 сард цолтон болсон байхгүй юу? Захирал цолон хамгаалсан. Тэгээ аягүй хурдан үр дүн төрсөндөө би аягүй их баяртай байдаг. Тэгээ энэ компани маань аягүй их боломж өгдөг. Өөрсдийнхээ компани зардлаар Чежү аялуулж байна. Одоо Солонгос улс руу аялуулна гээд байж байна. Тэр болгоно надад аягүй их таалагддаг. Энэ компани хэзээ хаана дуусан дуустал те явъя л гэж бодож байгаа. Cellplex-ийн Gold-ыг комороо 810 мянга гээд санал болгодог. Арьсны энэ гуйжуулагч гээд байгаа бүтээгдэхүүн 90 грамтай. Энэ нь болохоор 4-5 сар хэрэглэгддэг байхгүй юу? А энэ савн ч гэсэн яг ялгаагүй. Энэ хоёр нь болохоор энийг 4 сар хэрэглэж байхад энийг зөвхөн сар, зөвхөн эндээ л мөнгө зарна. Тэгэхээр энийг бол хүмүүс буруу ойлгоод байдаг. Энэ бол өндөр өртөгтэй бүтээгдэхүүнд орохгүй. Энийг л авч хэрэглэнэ. Өндөр үнэтэй бүтээгдэхүүн би аягүй хэрэглэж ирсэн. Энэ болохоор надад аймаар таалагддаг компанийн бүтээгдэхүүн. Бүсгүүчүүдийгээ гоо сайхандаа анхааръя, сайхан болъё гэж бодож байвал эргэлзэл боцолтгүйгээр ерөөсөө хэрэглэдэг бүх бүтээгдэхүүнээсээ болиод энэ бүтээгдэхүүн рүү ороод үзээч л гэж уриалмаар байгаа байхгүй юу.